Ямар ч байсан гэгээтэй өдөр гэрэлтэй өдөр томилгоо хийж яад баяртай байна. Харанхуй шөнө харны ойрын дунд булгайчил ер нь харанхуйд юмаа хуваадаг. Тийм учраас ард хүмүүс бол маш бухимдалтай байсныг би сая бас мэдсэн. Энэ бол нэг нойрон харамсандаа хэлж байгаа юм биш. Нөгөө нөхдөө чи хулгай хийж байгаа юм биш үү гэж хэлжсэн би санаж байна. Одоо ч гэсэн өнөөдөр ерөнхийдөө бол та бүгд бол дид хоронд намайг бол санаатагаар оруулаагүй. Яагаад оруулаагүй вэ гэхээр хэвлэлд ёс зүйн хорон дарга болов зүгээр байна гэд хэлсний төлөө хариугаа авч байгаа гэж би ойлгож байгаа. Ёс зүйтэй байгаа гэж би ойлгож байгаа. Гэхдээ яах вэ? Монголын ард түмэн бүгдийг харж байгаа, мэдж байгаа. Одоо та нарын төрийн албаны зөвлөлд тавих чадвар Баатар Зориг гэд саний хариултыг сонслоо. Ямар ч долдоо юм. Ямар ч ичмэр юм. Ямар ч утгагүй юм. Намын өнөөдөр томилгоон дээр орсон юм шиг мэрэгсэн засгийн газар байгуулж байгаа учраас мэрэгжил дээшлүүлэх курсын дарга хийх гэж байгаа бигс юм шиг юм хариулт өгөө сууж яадаг бол үнэхээр утгагүй. Яагаад вэ гэх юм бол төрийн алба гэдэг бол 192 мянган тэр их хүмүүстэй ажиллах ёстой. А нам гэдэг бол тэднийг солихыг зөвшөөрөхгүй байх ёстой. Тэрний төлөө явах ёстой шүү. Шүүхээр маш олон хүмүүс томилогдсон байгаа. Та нар очиод тэрийг бүгдийг нь өөрчлөн сольно. Надтай хүртэл зарим нь ярьсан байгаа. Нэр усаар ч би хэлсэн ч болно. Танаа хувьсгалт намын хүмүүс байлаа. Эний тэрийг ярьсан хүмүүс зөндөө байгаа. Би хэлье. Энэ төрийн албанд альч намын хүн байдгүй. Энэ тэнд залуу зандандаа эсвэл янз бүрийн байдлаар тодорхой хэмжээр итгэл үнэмшлэр намд байсан бол төрд очиод бүгд намаас татгалцдаг. Намын нэгч хүн өнөөдөр төрд байхгүй байгаа. Өмнө та нар 20-30 мянган хүнийг 2000 онд халдчихсан энэ жишгээрээ явна гэвэл одоо гадаа бол илүү том юм болно шүү. Өмнө төрийн албаны зөвлөл гэж хэлбэрийн төдий байгуулга байсан. Одоо энийг албан ёсны байгуулга болгож ажилуулахын төлөө явна шүү. Одоо би бол үнэхээр итгэж чадахгүй байна. Одоо та нар Коновдтай энэ Баатар Зоригийг боловлуулчих хэрэгтэй байгаа юм л да. Мэргэжсэн засгийн газар байгуулагдчихж байгаа учраас мэргэжлийн ажилтнуудын чинь төлөө би зүтгэнэ гэж юу яриад байгаа. Тийм байж болохгүй. Төр солигдсон байж болно. Засаг солигдсон байж болно. Төрийн алба хизээ солигдохгүй. Хизээ солих ёсгүй. Тэр дундаа намын ялгуурлаар байж болохгүй. Өмнө 15 тэр бумыг улсад хохирол учруулсны араас яваа гэд өргөдлийн байнгын хороо хандж яхад нэгч төгрөг төлүүлээгүй шүү. Одоо би өөрөө нэхэмжлэгч болоод тэр шүүхийн шийдвэрээр ажил томил гэсэн хүмүүсийн хохирлыг төлүүлэхээр засгийн газрыг би шүүхтэж мөнгөний гаргуулж улсад хохирлгүй болохын төлөө явна шүү. Яагаад вэ гэвэл энэ би нэг хувь хүний тухай юм уу? Тодорхой жирийн иргэдийн тухай юм уу яриад байгаа юм бишээ. Монгол төрөөр эрх мэдлээр ашиглаж Монгол төрийг мөнгө төгрөгийн хохирлт учруулдаг тэр балиар бутгагүй тогтолцоог халахын төлөө явахын тулд ингэж байгаамаа. Төрийн албаны зөвлөл бол ямар нэгэн намаас томилогдох ёсгүй. Та нарыг одоо сая оруулж ирж байгаа хуулийн үндэслэл чинь ч буруу. 34-5 гэдэг бол 6 жилээр гэж хэлсэн. Би тэр өмнө нэг шоронгийн дарга томилогдсон би эсэргүүцчихсэн. За та наад нөхөр чинь шоронгийн дарга байна шүү. Төрийн албаны зөвлөлөө ажиллаж чадах юм уу гэд. Би хувь хүний нөмөрч байгаа юм биш. Гэхдээ хууль бол хууль. Нэгэн 6 жил гэсэн бол тэр хүн 6 жилээрээ явах л ёстой. Гэтэл 34-5-аар 6 жил гээд байхад тэр 34-5-ыг хүчингү болгох үндсэлээ та нар сая тайлбарлаж чадаагүй шүү. Үндсэлээ та нар гаргаж чадаагүй шүү. Ядаж худлаач гэсэн өөрийн хүсэлтээр гээд нөгөө хилүүлчих боломж байхгүй. Амарсан хойгоор нь араар нь юм хийж байгаа. Энэ бол ачаагүй зан шүү. Ийм байдлаар өнөөдөр төрийг авч явал энэ 4 жил чинь дороо шүү дээ. Одоо ихний жил нь ингээд дуусчихээн. 12 саргаал дуусаа явчихна. Юу байх вэ? Дахиад дүнгээ тавина. Өнөөдөр хааны алба палата эзний алба ээлжтэй гэж юу гэдэг? Эрх мэдлээ дашуурдаад ингээд явж хагаад эвгүй нэрэнд орвоо. Эвгүй байдалд орвоо. Би өөрөө адилхан угшилтаа намын хувьд хэлж байгаа. Монгол ардын хувьсгалт нам гэдэг нэрээр та нар хүн болсон. Монгол ардын хувьсгалт нам гэдэг нэрээр 2 дахь удаага олонх болж явж байгаа. Тийм учраас өнөөдөр та нар нэр солисон ч би солигдохгүй, малгай солисон толгой солигдохгүй гэж үгээдэг. Тийм учраас та нар тэр намын нэрийг, тэр намын угчлыг үгүйсгэсэн ийм анарх үзэлтэй яваадаа ивэл та нартай би танилт юм шиг явахгүй шүү, хатуу тэмцэн шүү гэдгээр хариуцлагатайгаар хэлмээр байна. Анханасаа л хуулийг барьж ажиллаарай гэж хүмүүс дэлээ. Баярлалаа. За.